Хүмүүс бол мөнгийг сонгодгүй юм байна шүү залуу. Мөнгө сонгохгүй юм байлээ. Дотор нь юу байгааг нь мэддэхгүй хайрцагийг л сонгох юм байлээ. За, STK House-ийн Mastery Box цуврал үргэлжилсээр тэгэхээр хайрцагын дотор бидний сонгосон сонирхолтой бэлэг байгаа. За, мөн бэлэн мөнгө авах уу, тэ? За, бэлэн мөнгө авах уу, хайрцаг сонгох уу гэдэг асуултыг гудамжинд таарсан хүмүүсээс асуух болно. За, тэгээд хэн хэн юу авах вэ гэдгийг хэдүүлээ хамтаарцаа. За, тэгээд энэ удаагийн дугаарт маань биднэрт маш үнцэнтэй бас сонирхолтой бэлэгнүүд бас байгаа шүү. Тэгээд дуустал нь үзээрэй. Хэн тэр үнэтэй бензийг авах вэ? Тань манай уцыг ярилцаал юм хүмүүс. Дүүчигээ дуцаана хагардаггүй, эвдэрдэггүй, яахчдаггүй тэр яриад бас. Яадаг гинэ? Яадаг гинэ? Зүг зүгээр. Юу? Дүүжи брэнд утас. Оо, чи яаж мэддэг? Үтсий. Үдсэн үү? Чи сайн гэж үдэж байна. За, за. Баярлалаа. Бай бай. Тэг хүмүүс арай мэдээд байгаа байхгүй. Яахчдаггүй л гэдэг байхгүй. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Бэлэн мөнгө сонгох уу, хайрцаг сонгох уу? Хайрцаг нь Хайрцаг уу, бэлэн мөнгө үү? хайрцаг. Хайрцаг. За. Хайрцаг сонглоо. Эхний маань оролцогч. За, хайрцаг доторх зүйлийг аваарай. Надгаа бас тэр тэр. За, наад чинь юу юу вэ? За би над эднийг барьж байгаа. За, утасны хөргөч тавьсан шүү дээ. Аа. Gamesir брендийн кулер байгаа. Тэгээ энэ дэр нөө Type-C-гээр цэнгэлээд өөрийнхөө утастай шалгах бод утсаа хөргөх боломжтой. Ер нь утсаар тоглодог. Тоглодог байсан. Одоо тоглохгүй гоё. Одоо ер нь тоглохгүй. Аа. За за тэгвэл тоглодог хин нэгэндээ бас хаваалцахгүй юу те? За. Баярлалаа. За баярлалаа. За. За. Манай хайрцаг дотор байсан кулерыг кул залуу авлаа. Сайн байцгаана өдрийн мэнд. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе та хоёртоо. За, бэлэн мөнгө авах уу, хайрцаг авах уу? Аа? Ямар ямар юм? За. За, бэлэн мөнгө надад үлдлээ. За, хайрцаг дотор маш гоё зүйл байгаа. За, за тэг та задал та задалчих те. За, тэгжих хооронд нь бидний үзэгчдэд ингээ өмнөх өмнөх хүмүүс маань бас үзүүлсэн хэлсэн зүйлс байгаа. Тэгэхээр та нэг гоё цэжиндээ байдаг дөрвөн мөрт ч юм уу те. Ийм гоё энэ үзэгчдийг бас тийм хүржиж нэг юм. Би танд туслая. Тоо шүлэг гэх юм уу дөрвөн мөр юм уу те. Гоё шүлэг. За, барьж аваад орчих. Яадаг вэ? Зүгээр чи гоё штэ ингээ хүмүүст гоё зүйл үзүүлээ л та. За, би битбокс хийж жоохон дуулж муулаад яадаг байлаа. Аа, бороо. Тэ. Зүгээр байж байгаа. За, байна. Яа ингээ өөрөө чи ингээ гаднаас нь хараад за энэ хүн бол авьяастай гэл сонгосон л доо ер нь. Хаа бүр. Тийм. Дууны төвхөн мөр даруулчих болох юм. За тий. Тэг гоё дуус дуулах гоё штэ. Бас дуулдаг л хоёрын харагдаад байна да. Ер нь дуутай ч холбоотой бэлэг байгаа шүү. Нөгөө нэг Эжэ тандаа би хайртай гэдэг комменттой. За. Эжэ тандаа би хайртай. Ингүй орчлонд жаргах хүсэлтэй. За яг зүгээр зүгээр өстө гоё дуу ихшиглүүллээ. Тэгэхээр энэ ихшиглэнт танд за за STK House-ын стикер байна. За мөн утасгүй чихвч байна. За тэгэхээр дөнгөж саяныхаа дууг над чихвчээрээ сонсоорой тэ гой гой дуунууд дахиад сайн сонсчоод нэг иймэрхүү үед харуул дөнгөж саяныхаа дууг бүтнээр нь дуулна шүү дараагийн удаа. За баярлалаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй амжилт хүсье. Баяртай. Чи таньда хүн хайртай гэдэг тэ. За бас гоё дуу шүү. Танд хайртай шүү ээжээ. Энэ залуу бас сайхан. Сайн байна уу? Аа, сайн байна уу? Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, бэлэн мөнгө сонгох уу, хайрцаг сонгох уу? Хайрцаг. За, хайрцаг дотор мэдээж бэлэн мөнгөнөөс үнцэнтэй зүйл байгаа. За энэ хайрцаг таних болсон. За тэгэхээр та энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүст бас нэг юм гоё ерөөлж байдаг юм уу те? Гоё юм үг хэлмээр байдаг үг ч юм уу те? Тиймэрхүү юм аялаж. Өө тэгэл монголчуудаа яхаа одоо эрүүл ихийг л хүсье та. За. Хамгийн гол нь эрүүл байх шүү дээ. Тэ. За баярлалаа. Тэгэхээр хайрцаг дотор юу байгааг хамтдаа харцгаая. За. За тэгэхээр Авчих юм уу тий? авчина. Аа за. За тэгээд энэ доторх стикерийг бас авчих. Аа за. За тэгэхээр эрүүл мэндийг хүссэн танд үнэхээр их баярлалаа. Тэгээд энэ цаг нь бол Энэ цаг нь болохоор эрүүл мэндийн үзүүлэлтүүдийг хэмжих боломжтой. Тэгээ ухаалаг бүх төрлийн гар утастай холбогдсон GPS-тэй. Тэр нэг тусандах хүчил төрөгчийн хэмжээ, стрессийн түвшин гэх мэтчлэн юмнуудыг шууд хэмжчихдэг цаг байгаа. За тэгэхээр таны бас хэлсэн зүйлд бас гоё тохирч. Харин яг л за тохируулаад хэлчихсэн тэ. За баярлалаа. За баярлалаа. За амжилт хүсье. За баярлалаа. За тэгээ одоо энэ хайрцагын дотор бидний хамгийн сүүлийн бэлэг үлдсэн байна. Энэ бол маш сонирхолтой бэлэг байгаа, гоё бэлэг байгаа, улаан өнгөтэй бэлэг байгаа. Уучлаарай, хоёроос юм асууж болох уу? Бэлэн мөнгө авах уу, хайрцаг сонгох уу? Хайрцаг сонгоо. Хайрцаг сонглоо. За хайрцаг сонглоо. За хайрцаг дотор гоё юм байгаа. За. За тэгэд өмнөх өмнөх хүмүүс маань бас Яг энэ зан үйлийг хийсэн юу вэ гэхээр үзэгчдтэй хандаад нэг өөрийнхөө цээжинд байдаг дөрөв мөрт ч юм уу те. Гоё айдууны цэнхэр хадаг. Одоо би дэмжиж өгнө хоёлаа цуг хий. За, наа микрофон авчих. За дөрөв мөртөө. Бэ шүлэг. Ойсох ч байсан яах вэ? Коммент хэсэг дээр хүмүүс таана л үз тийм ээ. За яах вэ? Нэг таксинд суусан заяа. Нэг залуу. За. Тэр такси хоёр улаан машин хаж улаан машины хажуугаар өнгөрөөд тэгээд нэг цэнхэр машины хажуугаар өнгөрөөд нэг залуу гэж одоо та гэсэн үг шүү дээ. За. тий. За, би. Тий. Тэгж яхаа дөрвөн хар машины хажуугаар өнгөрсөн заяа. За. Тэнгүүд аа юу зорчигч За. аавын нэр хэм бэ? Манай аавын нэр Аа амар амархан асуулт таачлаа. амархан асуулт таачлаа. Ингээ амархан асуулт асуулт тавьчлаа. Ди энэ чинь би бодож штэ танай аавын нэр, манай аавын насан жаргал. Аа за. За за. Баярлалаа. За Бас баярлалаа. сонирхолтой тий. Бас жоохон бодох ч юм би бас юм машин юм. Улаан машин айж яваад цэнхэр машин тэгэхэр чинь манай аав хий. За за. Тэгэд гоё онцлог таалгасан чамд баярлалаа. Тэгэхээр Аа, за. бэлгээ аваарай. За баярлалаа. За энэ доторхыг аваад задлж үзье. Юу үү ээ. Аа, алита энийг үргэлжлээ. Чи өөрөө л улаан машин яриад байсан шүү дээ. Улаан бенз яриаг шүү. Улаан машин чинь бас улаан бенз ч байж болно шүү дээ. Мэт улаан бенз найжгаар өнгөрсөн чинь. Буруу сонголт хийсэн. Тэгээ хөгжилтэй бэлэг шүү дээ. Тэгээд эн чинь ой, наа чинь шинэ дөнгөж сая За, дэлгүүрээс худалдаж авсан шүү За мөнгөөр. за баярлалаа. Үн цэнтэй шүү. Тэгээд баярлаа. За баярлалаа. Тэгээ гоё онцлог таалгасанд баярлаа. За баярлалаа. За баярлаа. Баяртай амжилт хүсье. За. За тэгээд цаг агаарч дулаарснаас болоод тэр үдэ хүмүүс маань айгүй гоё эерэг байна. Тэгээд гоё хөгжилтэй байна. Тэгээд энэ хайрцгийг сонгосон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэ бол Steak House байлаа. Тэгээд дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай.